дарааллын дагуу 14-р асуудал зөөврийн ус түгэх барилга байгууламжийг нийслэлийн өмчөд бүртгэх тухай асуудлын танилцуулгыг нийслэлийн засаг даргын эдийн засгийн хөгжил дэд үтсийн асуудал хариуцсан 1-р орлогч даваа талаа танилцуулна. Таныг эндэрт урьж байна. Гормын санал төрхүү дарга. Нөгөө нэг юу байгаа аахгүй энэ зөөврийн ус түгэх барилга байгууламж, за цэцэрлэгийн барилга байгууламж, орон сууцны шугам, тоног төхөөрөмж, өрхийн эрүүл мэндийн барилга, за хой талд нь бас энэ нөгөө нэг сүмийн үйл ажиллагааг сунгах гэж байгаа аахгүй. Дандаа одоо бид нар нөгөө нэг хоттой юм авах, тэгээ урд нь өгцөн байгаа юмыг сунгах гэсэн зүйлүүд байж байгаа аахгүй. Арт талд нь дандаа эдрийг багцлаад асуулт санал мал байхгүй шууд юундөө ороод танилцуулгагүйгээр шууд явуучвал яасан бэ гэсэн гормын санал гаргаж. Сүүлийн үлдсэн асуудал хийхгүй байж болно нөгөө. Харин асуулт санал бол заавал явж таарна. Тийм учраас төрхүү даргын гаргасан гормын саналаар 14, 15, 16, 17, 18, 19 дэх асуудлуудын танилцуулгыг хийлгүүгээр асуулт санал 18-ыг бас орж байгаа шүү. 18. Тий 18. 18. За ингээд сүүлийн бүх асуудлуудын танилцуулгыг хийлгүүгээр асуулт саналыг явуулъя гэсэн гормын саналыг дэмжиж гэсэн санаанд томилоор санал дураалт. Санал дураалт. Даваа талаа төлөөлөгч яг танилцуулъя гэхлээр дандаа горим орж ирэх юм. За төлөөлөгчдийн олонхын саналаар санал дэмжигдлээ. Хэлцэх асуудлын дарааллын дагуу 14-р асуудлын асуулттай төлөөлөгчийг авъя. Асуулттай төлөөлөгч алга байна. Саналтай төлөөлөгч авъя. Саналтай төлөөлөгч алга байна. Тогтоодын төслийг унш танилцуулъя. Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэр нэгж түүний удирдлагын хуулийн 35 дугаар зүйлийн 35-ийн 1-11 дахь залт 48 дугаар зүйлийн 48-ийн 1, 48-ийн 2 дахь хэсэг, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 75 дугаар зүйлийн 1 дахь хэсэг, 77 дугаар зүйлийн 3 дахь хэсгийг туслас үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох нь 1. Орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар Баянзүрх дүүргийн 11-р хорооны нутаг дэвсгэрт баригдаж байгаа ашиглалтанд орсон авсралтад дурдсан нийт 121 сая 516,758 төгрөгийн өртөг бүхий зөөврийн ус түгэх барилга байгууламжийг нийслэлийн өмчөд бүртгэн авахыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчид зөвшөөрсөн үг. 2. Тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллахыг хурлын эдийн засаг төсөв хөрөнгө оруулалтын хороо сандаг сүрэнд даалгасан. Тогтоолын төсөлтөд холбогдуулан асуулттай төлөөлөгч авъя. Асуулттай төлөөлөгч алга байна. Саналтай төлөөлөгч авъя. Саналтай төлөөлөгч алга байна. Тогтоолын төслийг дэмжиж гэсэн саналын томилолоор санал дураалт. Тогтоолын төслийг батлая гэсэн саналын томилолоор санал дураалт. Санал дэмжигдлээ.